Би энэ видеог нэг ТБ-д бүртгүүлэхийг хүсэж байгаа бөгөөд хамгийн их урамшуулал авах хүсэлтэй хүмүүст зориулж хийж байна. Бооцооны газар бооцоо тавихыг хүссэн бүх тоглогчид бүртгэлийн процедурыг давах ёстой. Үүнийг хийхийн тулд утас эсвэл компьютер дээрээ хөтчийг нээж нэг ТБ хайлтын талбарт бичээд үндсэн цэсэн дэх сайт руу очино. Бүртгэлийн товчлуур дээр дарна уу? Бүртгэлийн янз бүрийн аргууд байдаг. Нэг товшилтоор. Олон нийтийн сүлжээ, шуурхай элчээр дамжуулан. Гар утасны дугаараар. Имэйл хаягаар дамжуулан. Нэмэгдсэн урамшуулал авахын тулд имэйл сонголтыг сонгоод талбаруудыг бөглөж эхэлнэ. Имэйл ашиглан нэг ТБ бүртгүүлэхэд нэвтрэхэд бага зэрэг хугацаа шаардагдах боловч дараа нь та хувийн дансаа бөглөхийн тулд нэмэлт оруулах шаардлагагүй болно. Офис байгуулахын тулд та нэр, овог, нэр, имэйл, улс орон, хот, утасны дугаар, хувийн нууц үгээ оруулаарай. Хамгийн чухал нь энэ нь. МН 22. Сурталчилгааны код бөгөөд дээд тал нь 200 хүртэл урамшуулал өгч, бүртгэлийн товчлуур дээр дарна уу? Би сэтгэгдэл дээр сайт руу холбоос үлдээх болно. Үүнийг дагаж та хамгийн их урамшуулал авах болно. Үүний дараа дансаа нэмээд өвөрмөц урамшууллаа аваарай. Үүний дараа имэйл хаяг руу захидал илгээгдэх бөгөөд энэ нь танд сайт руу нэвтрэх боломжийг олгодог холбоосыг агуулна.